Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Нэг өдөр тамгийн subscribe болсон channel юу вэ? Нэг өдөр тамгийн subscribe болсон Jammer Charles гэх залуугийн makeup хийдэг channel байдаг ба. Subscribe болсон шалтгаанаа хамтарч ажилладаг байсан Tati гэх хүнээсээ урвууж, өөр нүр бодлын бараа бүтээгтүнтэй хамтарч ажиллаж, Tati үнэг нь өөр YouTube channel дээр бүхнийг хэлчилж бичлэг хийснээр Jammer Charles 2019 оны 5 сарын 11-нд сая 261,460 subscribe алдаж, нэг өдөр тамгийн subscribe болсон channel болсон байдаг. Хамгийн их subscribe алдсан 2-3 дугаар баримт ч юм уу айдл Jammer Charles ордог ба уг үйл явдал Jammer Charles-т маш том сургамж болсон байх. Харин манай цогийн хувьд нийт бичлэг хийх хугацаанд 6777 subscribe алдаж, мөн нийт үзэгчдийн маань 37% нь манай цогт subscribe хийсэн байна. Үлдсэн 63% болон unsubscribe хийсэн бүхэн бүгд subscribe хийвэл манай цог нэг өдрийн дотор л цэдр бодондо болох боломжтой аж. Хэрвээ та subscribe хийгээгүй бол манай цогийг дэмжиж subscribe хийгээрэй. Баярлалаа.